компанийн хувьцааг барьцаалсан токен гарсан. Нэг аж ахуй нэг жаргасан. Тэгэхээр компани хувьцаа виртуал хөрөнгө тооцогдох уу? А тэр барьцаалсан барьцаалбар нь өөрөө виртуал хөрөнгө болох юм уу? За токен гарах процесс, би энэ процессыг асууж байгаа шүү. IPO хийх процесс би бол явчлаа гэж харсан. Тэр компани тухай ямар ч мэдээлэл байхгүй. А олон нийтэд сөрөмтлүүлж байгаа мөнгөөр юу ихэж байгаа нь тодорхой бос. Тэгэхээр ийм процессыг ер нь яг юу гэж ойлгох вэ? Энэ одоо айл хуулиар зохицуулагдах хэрэгтэй юм бэ? Энэ виртуал хөрөнгийн тухай хуулиар чинь зохицуулагдах юм уу? Эсвэл одоо тэр хөрөнгийн зах зээл дээр компани гарахтай хуулиар зохицуулагдах юм уу? Нэгдүгээр асуулт. За зохицуулт байхгүй үед гарсан за энэ виртуал хөрөнгөтэй холбоотой гэж болохоор одоо coin ч гэдэг юм юу ч гэдэг юм энэ үйл ажиллагаануудыг нараа нь яг нүхэж зөвшөөрөл олох юм уу? Аль эсвэл одоо байгаа үйл ажиллагаа явуулж байгаа компаниудад шууд зөвшөөрөл олох юм уу? Одоогоор виртуал хөрөнгөтэй холбоотой хоёр токны асуудал яригч байгаа. Artcoin гэсэн нэг виртуал хөрөнгө байгаа. А саяхан гарсан энэ ICT Group-ийнс гаргасан STO буюу энэ ICT Group-ийн гарч байгаа security token гэж байгаа. Энэ токны талаар ерөнхий мэдээллийг бас энэ токен ERC-777 гэсэн смарт контрактер суурилсан ийм токен гэж байгаа. Майнинг хийх боломж байхгүй. 1.4 тэрбум орчим токны хэмжээтэй. Нийт одоо хөвцөө эзэмшигчдэд хөвцөөгөө токенжуулахад зарцуулах токны хэмжээ 1.1 тэрбум. За хадгалагдах токен болохоор 180 мянган ширхэг. Хөрөнгө оруулагч санал болгосон нь болохоор 124.7 мянган ийм токныг санал болгосон байж байгаа. Токны нэг жүнийг 134-өөр тогтоосон. За олон нийтээс энэ 5 сарын 24-өөс 5 сарын 31-ний хооронд нийт 16.2 тэрбум төгрөгийг татан төвлөрүүлсэн байж байгаа. Тэгэхээр энэ тус компани хөвцөгөр батлагдсан токен нэртэй энэ танилцуулга буюу white paper дээр бол энэ мэдээллүүдэд байршуулсан байж байгаа. За энэ татан төвлөрсөн хөрөнгийн зарцуулалтыг юун зарцуулах вэ гэдэг төлөвлөгөөг бас гаргасан байгаа white paper дээр. За энэ дээр болохоор үйлэн технологийн хөгжүүлэлт, бизнес интеллижэнс програмын хангамжийн хөгжүүлэлт, хиймэл оюун ухаанд суурилсан програм хангамжийн хөгжүүлэлт, үндэсний блокчейн платформын хөгжүүлэлт, за юмсын интернетийн програм хангамжийн хөгжүүлэлт, 5G интернетийн 5G технологиг нэвтрүүлэх төслийг хамтран хөгжүүлэхтэй холбоотой дата төвийг өргөтгөх. Ерөнхийдөө энэ гарсан STO, ICO нүдний хувьд бол одоогоор хэрэгцээний хувьд бол ямар нэгэн зохицуулагдах боломжгүй байж байгаа. Энэ хууль хэрэгжиж эхэлснээр 6 сарын дотор энэ гарсан байж байгаа виртуал хөрөнгийн үйлчлэгээ үзүүлэгчид санхүүгийн зохицуулах хороонд холбогдох материалуудыг хөргүүлээд шаардлага хангасан зохицуулалт хорооноос бүртгэх ийм процесс явагдах учиртай байж байгаа. За та тэр процессыг болохоор coin гаргасан зүйлтэй л дүүцүүлж ярих гэж байгаа шиг байна л да. Миний харснаар бол тэр бол яг цэвэр IPO-гийн процесс болцсон л тоо. Хувьцаагаа үнэлээд олон нийтэд мөнгө татвар татан төлрүүлсэн. Тэр яг процессээ яг ялгаж салгаж яг харахгүй бол тэр олон нийтийн төлрүүлсэн мөнгө чинь компани одоо токен гэдэг нэрээр хувьцаагийн үнэлсэн үнэлгээн дээр нь мөнгө ингээд төлрүүлчихэж байгаа байхгүй. Тэгээд тэр мөнгийг яаж байгаа вэ гэдэг чинь бас нэгдүгээр асуулт. Хоёрдугаар асуулт компани хувьцаа барьцаалж байгаа тэр компани мэдээлэл, санхүүгийн мэдээлэл, санхүүгийн аудитор орсон мэдээлэл ил тод нээлттэй байх ёстой. Олон нийтээс мөнгө татан төлрүүлчихэж байгаа бол тэр чинь санхүүгийн зохицуулах орооноос шүүрл авах ёстой асуудал. А coin дээр бол энэ чинь яг одоо виртуал хөрөнгийн эвгүй уруулан за бүртгүүлнэ гэсэн байгаа. За тэрийг одоогийн байдлаар бол бүртгүүлэхгүйгээр өнөөдөр хүртэл хуулийн зохицуулалт байхгүйсэн болохоор бүртгүүлэхээр явж ирсэн байх. А бид тэр босон процесс дээр л асуугаад байгаа юм. Яг гоо гүшиний энэ асуудалтай холбоотойгоор санхүүгийн зохицуулах хороноос энэ 5 сарын 27-ны өдөр мэдэгдэл хөргүүлсэн. Өөрөөр хэлбэл энэ ICT Group-ос гаргаж байгаа энэ STO нь үндсэсний тухай бол холбогдох хэрэгцээний зохицуулалт хөлийг зөрчиж байна гэсэн холбогдох материалуудыг хөргүүлэх гэсэн ийм мэдэгдлийг хөргүүлсэн байж байгаа. За энэтэй холбоотойгоор ICT Group-ос 5 сарын 28-ны өдөр хариу бас ирүүлсэн байж байгаа. За энэ процесстэй холбоотойгоор хороо энэ 5 сарын 31-ний өдрийн 147 тоот
улсын байцагчийн албан шаардлагыг хөрвүүлсэн. Өөрөөр хэлбэл энэ татан төвлөрсөн хөрөнгийг захирын зарцуулахгүй байх ийм шаардлагыг бол хөрвүүлсэн явж байгаа. Ёстал хөрөнгийг аливаа хуулийн этгээдийн хувьцаанд төрүүлэхийг энэ хуулиар бол хориглож байгаа. Тэгэхээр энэ асуудал бол цаашдаа энэ хуулийн үйлчлэлд зохицуулалтаа оруулж ирэх зайлшгүй шаардлагатай байгаа. Өнөөдөр мэдээж хууль эрх зүйн орчин бас дутмаг байгаа учраас бас энэ чиглэлдээ одоо тодорхой бас өөр төрлийн үйл ажиллагаанууд хууль зөрчилдөх байдлууд яваадах шиг байна. А энд хөрөнгө оруулж байгаа этгээдүүд маань энэ одоо эрсдлийг бас тооцоолох ёстой. Тооцох ёстой. Энэ дээр бол үндсэндээ ингээд бүртгүүлж байгаа гэдэг бол төр эрсдлийг дагах гэсэн үг биш. Төрөн Ганбаатар даргаан хэлж байгаа шиг аюулгүй байдал бүх юм нь одоо юу гэдэг 100% нийцсэн гэсэн үг биш. Мэдээж энэ технологи дээр суурилж байгаа хүн хийж байгаа. Энийг бас хүн бас одоо хакердах гэдэг юм уу халдах болцоотой. Энэ өөрөө эргээд энэ үнийн савлгаа эрэлт нийлүүлэлтээс хамаалаад огцом унжч болно, огцом өсчч болдог ийм төрлийн одоо үзэгдэл энэ одоо салбар дээр яваад байгаа. Тэгвэл энэ асуудлыг бол олон улсын жишиг хандлагад нийцүүлж эхний хэлжинд бол бүртгэлжүүлэх буюу хамгийн минимум стандартыг л зохицуулахыг хүсэж байгаа. Түүнээс биш одоо цаашдыг энэ одоо юу гэдэг нь тусгай зөвшөөрөлжүүлээд одоо хатуу хяналтанд байлгах асуудал бол одоо энэ хуулийн зорилт биш.